Сонсогч та бүхэнд оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн даваагаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй уг яриа нь оновчтой уриатай 225 нэвтрүүлгийн 2025 оны 5 сарын 15-ны пүрэв гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Чамцаа Амын найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар яг л хайр шиг Маскулан брэнд мөн E-Mart Mongolia аппликейшнээ татаад ханаас ч хүссэн бараагаа хүргүүлээд аваарэ. Тооны ангийнхандаа өчийн мэндийг хүргэе. За, бүгдэнд нь өчийн мэнд ээ. Өнөөдөр бол түргэн эхэллэг эхэлдэг өдөр Оо, билээ. яг үнэн, хэл амаа жоохон орооцолдуулна. За, гадаа чинь бороо шороо орох гэж юм, цас мас орох гэж юм, хэл бүгдгээр сонин болчих шүү. Өө, тийм үү? Би сая цонхоор харсан юм. Өө, за. Уулаараа ороод эхэлсэн л байна. Бороо юу шороо юм. Харин бороо юу шороо юу л гэдэг вэ? Тийм ээ тий. За, тэгвэл сэтгэл хүчээрээ манайхаан орой морой бас хоёр хөтлөгч нь одоо хэцүү штэ. Тэ, цасан бороо. За, түргэн хэлэг хэлнэ. Өнөөдөр чинь танай багийн гишүүн үргэлж орж ирдэг. Уламжлалтай авъя. За, тийм, дөрөв дэх өдөр. Байна уу? Орой мэнд. Орой Орой мэнд. За, манай дар их. Одоо ер нь загалмайн их болгоно таныг. Загалмаас эцэг гэдэг шиг. Тий. За, Чанцаагийн багт орсон ихч нэр өгөөрэй. За, Зөөлөн гуниг. Зөөл. Юу болоо? Яагаад гуниглаад байгаа? Хэн гуниглуулсан? Яг яг зүгээрээ. Зүгээр үү. За, бид хоёр эндээс нулимчээ. За, бэлэн үү? За, за, сонсъё да. За, хөтлийн хөлдөө хөрзөнг. За. Хүрэл хүү хүчээрээн. Ямар юм хүч? Хүрэл хүү хүчээрээн хүрзээрээ хүрздэнэ. Аа? Хөтлийн хөлдөө хөрзөнг. Хөтлийн хөлдөө хөрзөнг. Хүрэл хүү хүчээрээн хүчээрээ хүчээрээ хүрзээрээ хүрздэнэ. Я, би бүр За, их чинь өстө хэцүү юм дээр буусан шүү. Уншаарай. За, юу гэж эхэлж билээ? Хөтлийн. За, би одоо нэг хэлээд байгаа. Хөтлийн хөлдөө хөрзөнг хүрэл хүү хүчээрээн хүрзээрээ хүрздэнэ. За. За. Хөтлийн хөлдөө хөрзөнг хүрэл хүү хүчээрээ хүрздэн хүрздэн. Хүрзээрээ хүрздэн. Хөтлийн хөлдөө хөрзөн хүрэл хүү хүрзээрээ хүчээрээ хүрздэн. Хөтлийн хөлдөө хөрзөн хүрэл хүү хүчээрээ хүрздэн. Хэцүү хэлээд байна. Энэ гурав арай хэцүү байна ч өө их чинь. Нэр хэцүү байна. Тал нь алга болчиход байгаа юм. Тийм ээ. Хөтлийн хөлдөө хөрзөн хүрлээ хүү хүчээрээ хүрздэн. Дунд нэг байгаа. Хүчээрээ хүрзээрээ хүрздэн юм байна. Аа. Тийм. Оо, тэгээд цаг дуусчлаа тий. Тэглээ. А, ихч бөө баяр. Тэглээ. Цаг дуусчлаа шүү дээ. Хайр юм аа. Албаар эндээс ургаж уургаад байна шүү дээ. Хүрзээрээ гээд нэг хоёр хүрз ороод ирсэн чи тэрийг яаж Тийм байна. хэлэхээ мэдэхгүй. Хүрзээрээ хүрздэн. Тийм. А, худлаа нэг ам их чинь гэдэг. Одоо тан дээр хэцүү юм өгнөө. За, одоо миний хүү энэ дээр унж байгаа юм да өөрөө. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээ. Оройг сайхан. Хамтраач ярьж байгаа одоо. Шууд эхлүүлсэн тий. Уншихаас за. За. Хөтлийн хөлдөө хөрзөн хүрэл хүү хүчээрээ хүрздээрээ аа? Энэ ямар сонин балаа юм бэ? Хөтлийн хөлдөө хөрзөн хүрэл хүү хүчээрээ хүрзээрээ хүрздэн. Хөтлийн хөлдөө хөрзөн хүрэл хүү хүчээрээ хүрзээрээ хүрздэн. А, хөтлийн хөлдөө хөрзөн хүрэл хүү хүчээрээ хүрзээрээ хүрзээрээ хүрздэн. Хүүе юм хүчээрээ хүрзээрээ хүрздэн гэдэг чинь аюу хэцүү юм байна. Арай Амар тийм байгаа. чи. Тийм ээ. Би бүр сая гурав хэлчихв хүрзээрээ гэдэг. Манайхаа бичээд авчихгүй дөө амьтан үнээр илүүлж явах. Одоо би яг гоё хэлчихье за. Хөтлийн хөлдөө хөрзөн хүрэл хүү хүчээрээ хүрзээрээ хүрздэн. Гэтэ яг хүчээрээ хүрзээрээ гэдэг чинь нөгөө нэг юу юм бэ те? Тийм ээ, тий. Ойрхон ороод ирэхээр сонин сонсогдсон юм Тийм байна. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Хошинхоо байна. За, тийм ээ. Ам их чинь багт орсон ямар нэр өгөх вэ? За. Хошинхоо чи одоо ямар нэр вэ? Аа, за. Олчлоо. За. Одтой тэнгэр гэдэг. Одтой тэнгэр. Од гарцсан юм уу те гэхгүй юу? Манайх зөөлөн гунигтай байгаа. За, бэлэн үү? За. Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зорно. Ингээ хоёр юм. Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зорно. За, бэлэн. Амжилт. За. Болоо, хэлэх үү? Хэлээрэй. Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зорно. Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зорно. Шаврыг усаар зуурна, саврыг усаар зуурна. Усаар биш. Хусаар зорно. Хусаар зорох юм. Ааха. За. Шаврыг усаар зуурна, саврыг хусаар зорно. Шаврыг усаар зуурна,. Саврыг хусаар зорно. Мөн үү? Мөн. За, одоо хурдлаарай. За. Гол нь хурд. Шаврыг усаар зурна, саврыг хусаар зорно. Аа. Манай ах ч одоо цагаа сайн барьд юм даа угаасаа. Яс ярина. Яс. Цаг дуусчлаа да. Тийм, угаасаа цаг дуусахыг хүлээгээд л байж байсан. За, холбогдсондоо баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За, баярлалаа. За, одоо би хэлэх үү? Оо, яг зөв. <laughs> Би л хэлэх л байх л та. Энэ гайгүй. Энэ зайсан хавиар бороо орж гэж шүү дээ. Оо, за. Бичсэн байна. Тэр нь одоо наашаа ирэх юм бол цаашаа явах уу? Наашлах л байх. За. За, шаврыг усаар зурна, саврыг усаар зорно, шаврыг усаар зурна, саврыг усаар зорно. Шаврыг усаар зурна, саврыг усаар зорно, шаврыг усаар зурна, саврыг хусаар зорно. Оо, яг зөв. Аа. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. За, аян холбогдсон байгаа очив хэлээрэй. Бэкон байна уу? А? Бэкон байна уу? Би Экон гэсэн. Дуучин Akon. Тэгээд сонсоо. Тий. Гэхдээ яг хэн гэсэн? Өө, сонсснороо л болохгүй. Бэкон гэхгүй юу? А, хөлбөмбөгчний хэлсэн үү? Бекхэм, Бекхэм. Тийм ээ. Бекхэм аха. Бекхэм ч гэдэг үлээ, Бекхэм ч гэдэг үлээ. Сүүлдээ энэтхэг нэр шиг сонсож Бекхэм. Бекхэм байна. Наа чараас сүртэй биш үү? За, Цанцаагийн багт орсон. Бэлэн үү? Хэдэн бэлээ. За, амжилт. Хулсны цаана барс хулайна. Хулсны цаана бар хулаана. Барс. Барс. Барс гэнэ. Барс хулайна. Барс. Хулайна. За. Хулсны цаана барс хулаана. Оо, яг үнэ. Нарны цаана хирс хялаана. Хял тэр одоо юугээ хийгээ. Тэр хярс одоо юугээ хийгээ хялаа. Нарс гэн хирс барс хоёроо. За, дахиад нэг сонсох уу? За. За, тий. Хулсны цаана барс хулайна. Нарны цаана хирс хялайна. За, нарны цаана хирс хялаана. Хялайна. Аха, бэлэн үү? За. За. Хулсны цаана барс хялаана. Тэр нь хулайж байсан. Энэ барс нь хялаа. Хэцүү юм байна. Барс хялаахгүй гэсэн. Барсыг хялаалахгүй шүү. Хярс нь хялаах юм билээ. Барс хулаах юм. Хулсны цаана барс хулаана. Оо, яг зөв. Нарсны цаана Нарны цаана биш үү? Нарны цаана хирс юу хялаана гэлээ. За, одоо өстө зөв хэлжлээ. Одоо болж штэ. Одоо ингэж үзье. Олон үсгнээс бичсэн болохоор хэцүү юм байна. За, Тийм. За, одоо нэг үзье. үзье. За, тий. Хулсны цаана барс хулаана. Нарны цаана хирс хялаана. Оо, яг зөв. За, одоо нэг хурдан хэлчих. Хулсны цаана барс хулаана. Нарны цаана хирс хялаана. Харин зөв. Хулсны цаана барс хулаана. Нарны цаана хирс хялаана. Хулсны цаана барс хулаана. Нарны цаана хирс хялаана. Хулсны цаана барс хулаана. Нарны цаана хирс хялаана. Зөвлөлт цагнаад байна уу яа? Болно. Наа чи хялаасаа л байгаа юм уу гэж. Гэтэ манай хүн ямар гоё юм шүү дээ. Хулсны цаана барс хулаана, нарны цаана хирс хялаана гэж. Воо. За, болчлоо. За, Дажгүй баярлалаа. хэлжлээ, дажгүй хэлжлээ. Зүгээр. Тэгэхдээ жоох хэцүү юм байна. За, баярлалаа. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Манай хүн хялаа. Жоохон сүүлдээ бүр уурлаад хялаа байж л наа чи ингээд. За, одоо уурлалт гэсэн юм би нэг үзээтэй. Хулсны цаана барс хулайн, нарны цаана хярс хялайн, хулсны цаана барс хулайн, нарны цаана хярс хялайн. Тийм болд юм байна. Үнэхээр уур хүрдэг юм. Уур хүрдэг юм байна. Хулсны цаана барс Хятнал айчуу яа. Хулайн хялайн хоёр чи зэрэг орж ирдэг юм байна. Хулсны цаана барс хулайн, нарны цаана нарс хялайн. Хярс хялаасан те. Юу гэнэ нарны цаана нарс хялайн. Энэ цаа оньсого шиг юм аваад надаас. Яг дөргөн хэлдэг мөө юм уу? Нарсыг хялаалгаа зогсоочлаа Одоо шүү. уншихаар энэ сонин болоод юм байна. Хулсны цаана барс хулайн, нарны цаана хярс хялайн. Хулсны цаана барс хулайн, нарны цаана хярс хялайн. Йоо. Нэр уур үрж байна. Нэр уур үрд юм байна. За, хамтран танилцуулаад үргэлжлүүлье. Яг л хоёр шиг Маскула Мэрэнд Монгол MMX концерн 1989 онд Герман улсад үүсгэн байгуулагдсан 36 жилийн түүхтэй Маскула брэндийн 9 төрлийн бэлгэвч 5 төрлийн чийгшүүлэгчийг хэрэглэгчдэд хүргэж байгаа хнэ. За, дэлхийн 60 гаруй улсад маскулин бэлгэвчээр. өмчийг хэрэглэдэг жинхэнэ герман чанар. Маскулан бэлгэвч нь 100% натурал эрзээнээр хийгддэг. За тэгээ чанартай бэлгэвч үйлдвэрлэхийн тулд өндөр чанартай түүхий эд ашиглаад нарийвчлалтай үйлдвэрлэн бэлгэвч бүрийг электрон аргаар ингээд давхар шалгаж идэв юм билээ. Яаж шалгадаг юм гэхээр 6 аргаар шалгадаг. Бэлгэвчний бүрэн бүтэн байдлыг шалгадаг, харж шалгадаг байх нь, дүүргэж шалгадаг байх нь, сунгах туршилт, хагарах хүчийг хэмжих туршилт, сунгах уртыг хэмжилт бас хийдэг байна. За доторх төрлүүдийн хувьд мэдрэмтгий, товруутай, үелэлтэй товруутай, эр бэлэг эрхтний хэлбэр төгс зохицсон хэлбэртэй анатомик гэж байгаа. За мөн XXL буюу том хэмжээтэй, илүү зузаан хантай, extra double гэж байдаг юм байна. Шар, ягаан, ногоон гурван төрлийн өнгө болон жимсний үнэртэй edition бас байдаг. За тэгээ гоёмсог алтлаг өнгөтэй gold гэж бас байдаг юм байна лээ. Гаднах савлгаа нь угаасаа юм алтлаг савлгаатай. Gold нь угаасаа ваниль өнгөтэй. За яасан сайхан мэдэж байгаа. Яагаад би тэд мэдэж байгаа гэж би тэдэд баахан өгсөн байхгүй те. Ажил дээрээ бүгдээрээ задалж үзээд өө энэ нэр нь ингэх юм байна. А энэ ийм төрөлтэй байдаг юм байна гээд. Бид нараа жоохон заашлуулсан. Маш нимгэн 20% бусад одоо бэлгэвчнээс 20% нимгэн байдаг. Pure гэх мэтчлэн те 9 төрлийн сонголттой байдаг юм байлээ. Тэгээд төрөл бүр нь хайрцаган дотроо 3 ширхгээр болон 10 ширхгээр савлгаатай байдаг. За чийгшүүлэгчийг хааяа хэрэглэх юм бэ гэхээр гуулгамтай гулгамтгай. Тийм. Энэ түргэн хэллэгийн дараа бид хоёр ингээд хамтран ажиллаж ярихаар ингээд гулгамтгай эмчигтэй байдал нь үтрээний ханан дахь мэдрэмжийг өсгөж өгдөг. Тэгээ бэлгийн харилцаанаас авах таашаал мэдрэмжийг өсгөхөд дур тавилтыг нэмэгдүүлдэг байна. За дотроо гүзээлзгэний үнэртэй торгомсог халга мэдрэмж төрүүлдэг ногоон алимны үнэртэй энгийн зэрэг таван төрөл байгаа. За эндээс сонголтоо хийхээс гадна хэрвээ та анх удаа хэрэглэж байгаа бол те яг ямрыг мэдэхгүй зүгээр сонирхож байгаа бол 3 мл-ийн хэмжээтэйг нь хэрэглээд туршаад үзээрэй. Тэгээд таалагдвал том хэмжээтэйг нь авчиж болох юм билээ. Тийм, дотроо төрөл гол нь ихтэй юм байлээ шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг төрөл болоноос нь ингээд хэрэглээд үзэхэд сонголт бол ариунтай байдаг юм байлээ. За бүх эмийн сангуудаар худалдаалагдаж байгаа. Хэрвээ хүргэлтээр авах бол City Pharmacy MN гэсэн сайт руу орох нэ. City Pharmacy MN гэсэн сайт. Холбогдох утасны дугаар 1819 23 1819 23. Тэгэхээр бүх бэлгэвч нь vegan юм билээ шүү. За тэгээ сошиал хаяг нь болохоор Masculine Mongolia гэдэг хайхаар гараад ирнэ. Тэгээ ороод бүх төрлүүдийг хараад зураг зургийг харж болно. Яг л хайр шиг Masculine брэнд хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна байна. Аа. Орой. За Болдоо ах оо биш вэ те. Оо Бата ах байна шүү дээ. За хон цагаан хайр амын хичээн багт орсон. Бэлэн үү? За гэж. За налгаар нарлаг намар нарийн хээр морио хөлөргөн хайлгалгүй хайрлаж хөнгөн унаарай. Наа чи бараг уран сайхан зохиол болчихлоо. За дахиад уншъя. Нарлаг юу налгар нарлаг намар. Налгар нарлаг намар нарийн хээр морио. Нарийн хээр морио. Хөлөргөн хайлгалгүй. Хөлөргөн хайлгалгүй. Хайрлаж хөнгөн унаарай. Хайрлаж хөнгөн унаарай. За болж байна гайгүй хэлэхээр байна. Дахиад хэлэх үү? За. Аа нэг хэлчихье. За. Налгар нарлаг намар нарийн хээр морио хөлөргөн хайлгалгүй хайрлаж хөнгөн унаарай. Хөлөргөн хайлгалгүй хөнгөн унаарай. За. За. Хэлээрэй. Налгар нарлаг намар нарийн хээр морио. Оо зөв. Хөлөргөн хээр морио хөлөргөн хялга хөлөргөн Биш хайлуулахгүй. Хайлгалгүй. Хайлгалгүй хайлгалгүй. Хайрлаж хайрлаж хөнгөн унаарай. Оо зөв. За дахиад. Нарлаг налгар намар нарийн хээр морион нарийн хээр морион Хөлөргөн хөлөргөн хялаг хялаалгах галах яах юм. Нарлаг намар чизүү халигруулан хөнгөн халигруулан халигруулан хөнгөн унаарай налгар намрын нарийн хээр морион хөлөргөн хөлөргөн хялгар унаарай. Хайлгал Тэр морь өгсөн баг. Намар налгар намар Босоо хаа болно. Хөлөргөн хялгаар удгүй хөнгөн унаарай. Тэр морь цаашаа харж шиг боллоо. Хасаа хялаагаал унлаа. Харин хайлгалгүй гэсэн хялар болгоол аваад таглаа. Тэгээ дажгүй байна уу? Бас тийм айхтар алдсангүй шүү дээ. За баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За тэгээд болоо. За. Энэ тэгнэ юу вэ? Наа ч одоо тууж юм биш үү? Юу вэ? Үлгэрийг яаж ийм хурдан хэлдгийг гинэ. Төргийн хэллэг байгаа шүү манай. Энд яг зохиосон бохоо би ардах хэрэгтэй. Би зохиод юм уу? Сая онгод орж ирээд нэг хэдийн мэдчихлээ. Хэрэг энэ морь одоо амьд бол биш байгаа. Дуу уншаа та худлаа бултах гээд байгаа чи би анзаараад байгаа шүү. За налгар нарлаг намар нарийн хээр морио хөлөргөн хайлгалгүй хайрлаж хүнгүй унаарай. Налгар нарлаг намар нарийн хээр морио хөлөргөн хайлгалгүй хайрлаж хүнгүй унаарай. Налгар нарлаг намар нарийн хээр морио хөлөргөн хайлгалгүй хайрлаж хүнгүй унаарай. Аа өө яг. Босгоод ирлээ. Тэгээ морийг. За энэ морь хялаагаад унсан. Сая хялаасан ихч босгочих уу яа. Тэглээ одоо сэп гал босоод ирсэн. Ямартай ч унаарай гэнэ. Яаж ич байгаа л морио ундаг юм шиг. Ялаасан чи өөр ч хэлэх юм алгадаа гэдэг шиг. За дараагийн сонсогч байна. Аа байсан байна. Арай мэнд. Аа орой минь хүргэе. Шон уу? Аа тийм байна. Шон. Чон байна. За чон Чанцайгийн багт орсон. За. За амжилт. За сонсоорой. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Юу байгаа цээ? За дахиад. За цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цалмаар цаламдчихав. Аа. Ай ясаа ихтрээгүй ачин за. Аа хэдэн ойлгох гээд үзье дээ. За. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цармаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цалмын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цалмын торлогийг цалмаар цаламдчихав. Цалмын сарлагийг цалмаар цаламдах гээд цалмын торлогийг цалмаар цаламдчихав. Цалмын торлогийг сарлагийг цалмаар цаламдах гээд цалмын торлогийг цалмаар цаламдчихав. Дундуур нэг сарлаг орж ирсэн. Харин нэг хэд хэд сарлаг дундуур бараг төгс цалмаар цаламдах гээд цалмын торлогийг цалмаар цаламдчихав. Цалмын сарлагийг цалмаар цаламдах гээд Одоо болно. Ва. Одоо тайвшир. Хэд хэдэн сарлагийг дундуур нь чихлээ. Бас давгүй давгүй. Гэтэ мундаг уншлаа тий. Тэглээ. Мундаг уншсан шүү. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. Би шударгалаг энэ сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Энэ цалам дээр буумааргүй байгаа байхгүй. Одоо буулгах шүү дээ. За. Цаламдах. Цалам. Цаламдах шиг. Цаламдах галгаа шүү дээ. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Цармын царл а? Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчихав. Ямар муухай цалам балиар хэлж шít би бүр. Уурлаад байгаа юм. Хэрүүлийн чанар. Харин тэр тийм хэрэлдээд байгаа. Айгуу сонин би уг нь аягүй дажгүй ааштай юм. Гэтэ энэ түргийн хэллэг дээр л би бүр ингээ уг ааш гарч ирээд байгаа байхгүй. Цармын сарлагийг цалмаар цаламдах гээд цармын торлогийг цалмаар цаламдчих. Тэр юугаа цагнаад байгаа юм бэ? Энэ өнгө тооноо тийм болоод идэх юм шүү. Тийм ээ тий. За ойлоо дэмжин ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар нумд гүрэн амралтын газар дэмжин ажиллаж байна. Тэгэхээр одоо Эрдмийн баяр, төгсөлтийн ойн баяр, хурал, сургалт, семинар зохион байгуулах үүрэг аваад одоо хүмүүс хаана хийх вэ гэд харьяалгаж яваа бол Яармагийн төв замаас нүхт рүү эргээд ердөө 3.9 км за цэвэр агаарт байрлах Нумд гүрэн рестораныг зориод очоорой. За Нумд гүрэн ресторан баганагүй юм билээ. Тэгээ саруулхан их өргөөндөө 350, а дунд өргөөндөө 250, бага өргөөндөө 48, нэгэн зэрэг 700 хүн хүлээн авах хүчин чадалтай. За мөн мастер тогоочийн бэлтгэсэн үнэхээр амттай Ази, Европ, Монгол хоолны сонголт үндэсний өв соёлыг харуулсан өвөрмөц шинэлэг орчин найрсаг үйлчилгээ таныг угтана. За Эрдмийн баярын төгсөл, Эрдмийн баяр дээр төгсөлтийн ойн баяр байгууллагын том жижиг хэмжээний бүх төрлийн хурал, сургалтын үйл ажиллагааг Нумд гүрэн ресторанд та бүхэн маань даатгаарай. За бас захиалга ихтэй байгаа учраас манайхан те хойшлуулгүй яг одоо захиалга өгөх хэрэгтэй юм шүү. Холбогдох утасны дугаар 99 97 92 92 94 85 92 92 гэсэн дугаарлаа холбогдоорой. Баярлалаа. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Нумд гүрэн амралтын газар байлаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна. Байна байна. Оройн мэнд. Тэ холбогдсон. Оройн мэнд. Яаж яриад байгаа шүү. Мөө. Юм чи одоо яах юу лээ гэж бодсон шүү. Тийм танихгүй гэж бодсон юм уу? Би. Чи яасан ч баригдан дөө. Наа чи усан таньдаг байгаа шүү. Тийм ээ. Одоо зүгээр хоолойгоор таньдаг болсон. Гоц моц аймар гоё өөрөөр хэлэгдсэн шүү дээ. Тийм үү. Тэгээ хэлээд явуулдаг. Мөндөрнийг гүнж. Мөндөр цохиулаад үхэж яваа юм байл тээ. Үгүй, би өөрөө мөндрийг удирдтээ. Үе. Тийм баха, өчигдөр аам эгч толгоон дээр нь хэд хэдэн том мөндөр уначихсан. Энэ бүр айгүй сонин юм бодлогын чанартай үг юм байна шүү дээ. Суперментэй нийлсэн юм уу да энэ янз нь. Тэгээ мөндөр зөндөр удирдна гэж яваа юм уу? Байж магадгүй шүү. Тийм байна, тийм байна. Супермен чи миний төрсөн дүү шүү дээ. Аа, дүү юм байна. Дүү чи юм уу? За эгч бэлэн үү? Нусаа эцсийн гадаа цогсч За. Өлийн өврийн Өлийн өврийн үлийн олон үлийн олон өлөн огтно малын бэлчээр хортой гэж. Малын бэлчээр хортой. За. Юу гэнэ зэ? За, өлийн өврийн үлийн олон өлөн огтно малын бэлчээр хортой. Үлийн өврийн өлөн огтно малын бэлчээр хортой. Өлийн өврийн эхнийх нь өлийн өврийн Өлийн өврийн үлийн огтно малын бэлчээр огтон биш ээ, үлийн олон. Үлийн олон. Аха, өлөн огтно. Үлийн олон огтно биш ээ. Өлөн гэдгийг та заавал нэг үг нь мартаад байна. Би дахиад хэлээд. Өлийн өврийн үлийн олон өлөн огтно малын бэлчээрт хортой. Үлийн өврийн өлөн олон өлийн дагаж хэлэх нь Тэр баахан өлөн огтно гэж. Тэр нь болохоор юу шүү? Өлийн өврийн шүү. Өлийн өврийн үлийн өврийн үлийн олон үлийн олон өлөн огтно өлөн огтон малын бэлчээрт хортой. Оо яа. За хэлээрэй. Одоо энэ гайгүй болчих. За. Үлийн өврийн өлийн өврийн өлийн өврийн үлэн олон үлийн олон үлийн Нэ шинээр үлэн олон бол үлийн олон. Одоо нэг Оо яа чаднаа ш чадна ш тэгсэн. Үлийн ол үлийн өврийн өлийн өврийн үлийн өврийн үлэн олон үлийн хоёр урт итэл. За. Чадчих чадчих. Өлийн өврийн зохиогоод илээгөө цааш нь чадна чадна. Болж байна. Үлийн өврийн өлөн огтон малын бэлчээрт хортой. Өө зөв. За одоо хурдлаа. Мөн үсэ. Мөн. Үлийн өврийн өлөн огтон малын бэлчээрт хортой. Үлийн өврийн өлөн огтон малын бэлчээрт хортой. Үлийн өврийн өлөн олон өлөн огтон шүү. Дундын хоёр мөрийг зүр нийл үлийн огтон л болоо. Бүхэлд нэг мөр хаячаад би лаг байна уу гэдэг ах ярих гэдэг. А ийм үлийн өврийн үлийн олон үлийн За өста үл хоёроо бүр ялгааж байлаа. Өлийн өврийн шүү. Өлийн өврийн өлийн өврийн үлийн олон өлөн огтон. А үлийн өврийн үлийн олон өлөн огтон. За өлийн өлийн өврийн өлийн өврийн одоо эсрэгээр нь үү ха үлийн гэдэг байгаа байхгүй юу? Одоо араас нь үлийн үлийн олон өврийн үлийн олон аха өлөн огтон малын бэлчээрт хортой. Ваа! Одоо энийг хурдан хэлье. Одоо ч таасан заяа. За. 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 За уучлаарай. Үлийн өврийн өлөн өлийн за яг одоо. За. Өлийн өврийн үлийн олон өлөн огтон малын бэлчээрт хортой. Үлийн өврийн өлийн өврийн үлийн олон малын бэлчээр. Юу шүү. Юу? Сүүлдээ юу гэж хэлснээ ч ойлгохоо больчихдог юм байна шүү дээ. Өлийн гэж одоо ингээ. Өлийн өврийн үлийн олон өлөн огтон малын бэлчээрт хортой. Ваа зөв. Одоо хурдан хэлнэ дээ. Өлийн өврийн өлөн үлийн олон өлөн огтон малын бэлчээрт хортой. Үлийн өврийн өлийн өврийн баялаа. Зүгээр баахан өлөн огтон гэжтэй яшиг зүгээр. Тэгээ би аймар сайн хэлсэн шүү дээ. Яа тийм байна. Энэ. Энэ өл үлдээр бол ёстой. Юм л бараг бүхэлд нэг мөр арчстай би лаг байна уу гэдэг байгаа юм. Ичээч. Ичээч. Мөндрийн гүнж сайн байна. За сайн. Мөндрийн гүнж мундаг байлаа. Шүү. За Тэр супермен суперменээс жоохон хол дай. Нийлээд тэнд явах юм. За. За баярлалаа. Оройг сайхан. За баяртай. За. Яа, одоо би энийг хэлэхгүй. Яа. Одоо би үлийн үлийн яг ингэх гээд. Ээ та чадна штэ. Та бол гайгүй хэлчихнэ. Яг Google тэйгээ араас орох гээд байна. Өө үгүй. За хэлэхээ үзье. За. Үлийн өврийн үлийн олон үлэн огт малын бэлчээр хортой үлийн өвлийн үлийн өвөр шүү чи өвөл биш. Өвлрөө үлийн өврийн үлийн олон өлөн огт малын бэлчээр хортой үлийн өврийн үлийн олон өлөн огт малын бэлчээр хортой үлийн өврийн үлийн олон өлөн огт малын бэлчээр хортой. Өлөн огтон гээд дороо огтныг доромжлоод орсон. Бас өлөн огтон. Тэр огт нь их өлөн байсан. За За дараагийн сонсогч. Байна? Маань орой минь. Аа орой минь. За хэн холбогдсон бэ? Хочоо хэлээрэй. Аа хочоо оо юу алим. Алим. Алим спикерээр яриад байна уу? Үгүй. Үгүй юу. Нэг л нотой сонсогдоод байна. Чихэвчээр юм болов уу? Үгүй. Би жоо хол барьсан байсан юм болов уу? Яасан юм бол жоохон ойртуулах. Чихэнтэй наа. Одоо ингээд айгүй ам дээр л байна. Оо за. За. За бэлэн. За бэлээ. За. За сонсоорой. Дараагаар эвэртээ дангарт гарган далан хурга далайн далан лөө далд орлоо. За удаан хэлнэ ч бүтгүй. За. Юу гэж. Дараагаар эвэртээ. За. Данагаар тарган. Данагаар эвэртээ. Данагаар тарган юм уу? Дараагаар эвэртээ данагаар тарган. Даргаар эвэртээ данагаар тарган далан хурга. Далан хурга далайн далан руу далд орлоо. Далайн далан руу далд орлоо. Далан руу юм уу тий? Тийм, далан руу далд орлоо. Далд орлоо тий. Тийм. За Одоо нэг мөрөөр нь дахиад нэг дагаад хэлэх үү? За тэгээ. За. Даргаар эвэртээ Даргаар эвэртээ данагаар данагаар тарган далан хурга далан хурга далайн юу? Далан руу А далайн руу далд орлоо. Далд орлоо. За хэлээрэй. За даргаар эвэртээ дангаар тарган далан хурга далайн далан руу далд орлоо. Оо яг зөв. Зөв. Даргаар эвэртээ дангаар тарган далан хурга далан хурга билүү? Далан ах шиг байсан тоолоход. Тийм, далан хурга. Далан хурга далайн далан руу далд орлоо. Дангаар эвэртээ дангаар тарган далан тарган далайн далан руу далан тарган юу юм бэ хөө? Далан тарган далан хурга. Далан тарган хурга. Юу вэ юу? Юу Даргаар эвэртээ дангаар тарган далан хурга далайн далан руу далд орлоо. Оо яг зөв. Зөв. Мань хүн чинь бас юм аргатай юм биш. Эвэртээ дангаар тарган далан хурга далайн далан руу далд орлоо. Даргаар эвэртээ дангаар тарган далан хурга далайн далан руу далд орлоо. Даргаар эвэртээ Амар гоё болж. Далд орлоо. Эвэртээ би даргаар эвэртээ дангаар тарган далан хурга далайн далан руу далд орлоо. Оо болж байна болж Даргаар эвэртээ дангаар тарган далан хурга далайн далан руу далд орлоо. Зөв. Дангаар тарган далан хурга далайн далан руу далд орлоо. Тэгэлээ. Дангаар тарган далан хурга далайн далан руу далд орчлоо. За одоо боллоо. Болцоо. За. Мундаг хэллээ. Гэтэ айгүй лаг аргатай юм биш үү? Аяа оруулж. Аяа оруулахаар гоё. Арай жоохон ритмтэй. Тийм тэгэхээр гялс сурчиж байгаа. Урлагийн хүн юм шиг манай Тийм байна. Ер нь бол нууц авьяастай юм байна. Тийм байна, тийм байна. Харин тий. Жоохон биеттэй явчихлаа. Араас нь өгөлж үзүүлэх үү? Тарган хурга гээд энэ дуу гаргачихгүй юу? Тийм шүү дээ. Хүүхдүүд сурчиг. За баярлалаа. Оройн сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Thank you. За. Goodbye. Ланкүхтэй манайгач. Хэлтэй устай хүмүүс шүү дээ. Аа амтраа шүү. Тэгээ 70 ургаа. Аа юу шүү дээ чи 70 ургаа хэлж. Энийг өргөч шүү дээ. Үгүй шүү дээ. Одоо аятай. Даргаар эвэрт. Дангаар. торлоог оруулж ирээд уншвал. Дал торлоо нь гоё ихгүй хамгийн гоё хэсэг нь. Даргаар эвэртэй дангар тарган 70 хураг 70 70 луу далд орлоо. Даргаар эвэртэй дангар тарган 70 хураг 70 70 луу далд орлоо. Дангар биш, далайн. А? Далайн шүү дээ. Далан руу орж байгаа. Далайн далан. Харин тийм, тэгээ далайн ар далан байгаа шүү дээ. Тий. Би тэгсэн шүү дээ. Юу гэдэг юм бэ? Нэг дөргөлгийнхаа мэдэхгүй бүр хэрэлдэж эхэлж байна. Хүүгээ байж. Даргаар эвэртэй дангар тарган 70 хураг далайн хураг гэж харагдаад юм шиг. 70 хураг далайн далан руу далд орлоо. Даргаар эвэртэй дангар тарган 70 хураг далайн далан руу далд орлоо. Аа. Яг үнэн. Ална шүү гэж. Өглөөд үгүй юу? Би бас нэг чихэвчсэн үзэн. Энэ хүн тест арайч. Ийм бэлдэж авчираад нэг юм л хэлээд байна. Ална мална гээл. За, хамтрагчдаа танилцуулъя. E-Mart Mongolia аппликейшнаа татаад хаанаас ч хүссэн бараагаа хүргүүлээд авах боломжтой болжээ. Тэгэхээр гэргийнхээ хүргэгчийг нээхээр л ингээд дуусчаад байгаа сүү тараг гэх мэт бүтээгдэхүүнийхээ саван дээр байгаа баркодыг E-Mart Mongolia аппликейшнд уншуулад гэртээ хүргүүлээд авч болж авах болчиж. За, тэгээ бүх барааны мэдээлэл нь хэрэглэх заавар зурагтайгаа тэгээ гараад ирнэ. Аа. Энийг ер нь би аав ээжийн гэрт очиж байгаад захиалж үзье гэж бодоо. Дуртай юм аа юу? Бүгдийг захиалаад аав ээжийн гэрээс аваад авчихгүй. Байж болох юм тий нэ. Болно шүү дээ. За, тэгээд хэрэглэгч та хаанаас ч хэзээ ч аав ээжийн гэрээс ч байсан те ийм Монгол аппликейшнтай байхад хүссэн бараагаа хүргүүлж авах боломжтой болсон юм байна. За, хүргэлт зөвхөн Улаанбаатар хотын төвийн бүс бол биш ээ. Зуслангийн байршлууд болон 21 аймагт хүртэл хүргэлт хийгддэг болсон гэдгийг дуулахад таатай байна. За, E-Mart-ын гишүүний карта аппликейшнд холбох, за эсвэл шинээр гишүүнчлэл үүсгэж аваад бонус оноогоо хуримтлуулах боломжтой. Бүх барааны мэдээллийг нэг дороос авах боломжтой юм шүү. Аа. За, тэгээд заавал барааныхаа нэрийг хайх шаардлагагүй их ухаалаг шийдэл болсон байгаа. Дэлгэрэнгүй мэдээллийн 7611 тэг 1 тэг 1 7611 тэг 1 тэг 1 утаснаас лавлаарай. За, дээрээс нь App Store, гар утасныхаа App Store болон Google Play Store-оос та бүхэн маань бас E-Mart Mongolia гэдэг аппликейшнаа татаад аваарай. Тэгээ хаанаас ч хүссэн бараагаа хүргүүлээд авах боломжтой болжээ. Баярлалаа. Амар болчих те юм. Тийм байна те. Аа. За, дараагийн сонсогч. Байна уу? Сайн уу? Сайн байна уу? Сайн шүү. За, таньж Ээ, хөөр хорвоо юм уугаарай. Бүлээ юм уугаарай. За. За. Нөгөө нэг улаан бүчсэн хоолой молой. Юу нөгөө улаан бүч маань байна. Манай бүчгэн. Тэг бүчгэн маань байна штэ. Бүчгэнийх нь хоолой сууцаа аймар болсон юм шиг нөө. Ээ, хогоо. Яасын дуулаад байгаа юм уу? Аа? Дуулсаар байгаад хоолой сууцсан юм. Ханиад хүрсэн юм уу? Харин ханиад Ханиад хүрсэн. Ээ наа. Йоо. За, бэлэн үү түргэн хэллэг хэлэхэд. За, энэ чинь одоо ер нь бол түргэн хэлдэг юм байгаа шүү те. Яг. Яг үнэн. За, сонс эгч чинь хэлээд өгье. За. За, урт уургаар ороо морийг барина. Ороо морийг барина. Ороо морь урт уурганд баригдана гэсэн хоёр юм байна. Ороо морь урт уурганд баригдана. А, тэгээ болоо юу? Тийм. Урт уургаар ороо морийг барина. Ороо морь нь урт уурганд баригдана. За, болоо ингээд хэлэх үү? За, одоо хэлье дээ. За. Урт уургаар Урт уургаар ороо морийг бариад ороо морь нь урт уурганд Баригдана. Урт уургаар ороо морийг барина, ороо морь урт уурганд баригдана. Оо, Зөв зөв. За, одоо жоохон урд хэлээрэй. За, байж байгаарай жоохон. За, одоо хурдан хэлэх гээд үзье. За. Урт уургаар орой морийг барина, орой морь урт уурганд баригдана. Нөө зөв. Урт уургаар орой морийг барина, орой морь урт уурганд баригдана. Зөв. Урт уурганд орой морь баригдана, орой морь урт уурганд баригдана. Оо яах вэ? Тэгдэг байх зөв. Үгүй улаан бүчээ. Урт уургаар орой морийг барина, орой морь урт уурганд барина. Баригдана. Тийм ээ, аль нь ч алигаа барьсан яах вэ? Морь нь уургаа барьсан ч яах вэ минийхөө. Чээл гэлж ивэл боллоо. Үгүй улаан бүчээ чи хэдтэй юм бэ? Хэдэн настай лээ? 10 11-тэй 10 11-тэй. Тий 11-тэй. Ээ чи 31-тэй. Худлаа яриад. Тэр цаанаас бас баригдаад байна шүү хөө. Хэдтэй юм бэ? 11-тэй найзаа. 11-тэй найз. Энэ нэг манай нэг үеийн шиг шоглодог гар байгаа маа. Аа за. Чи тэгээ охин те. Хүү юм уу? Үгүй ер тэгж айлгах гоё шаарч. Эрэгтэй юм уу, эмэгтэй хүүхэд юм уу? Тийм. Шууд гендер сольдог. Аа? Хоолой солио, хоолой нөгөө яац ханиадсан. Харин тийм байна. Ам эгч чинь шууд гендер солигдсон. Хүү солигдлоо гэж танд эгчээ. Хүү юм уу охин юм уу гээрээ асуугаад штэ тэгээд. Хүү штэ. Аа, хүү штэ хүү юм уу? гээд. За тэгээд хоолой сөөцөн чи охин л гэж бодлоо. Эхтүүдээ окей. За баярлалаа. За холбогдсонд баярлалаа. Дахиад нэг хэлэх үү? Дахиад саяныхаа хэлээ гэж үү? Аха. Чи эм таан уугаарай чи. Хоолойгоо хайр. Цаг болсон байна уу? Урт ургаар орой морийг барина, орой мор урт урганд баригдана. Өө зөв. Зөв штэ. За эмээ сайн уугаарай. За юу. За оройг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай, баяртай. Баяртай. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Таг битүү хоолой гаргачаад бас унших гэдэг шүү. 11-тэй гэж штэ. Яг хоолой сонсож би охин бол гэж бодсон чи хүү гинэ. Хоолой сууж зүр гендер мендер солигддог гэж. Найзаа гинэ. Бас л эвгүй гарч тийм ээ. 11-тэй хүүхдтэй найз болох гоё юм аа. Би яг нэг тийм 12-той болсон юм шиг мэдээ. Тийм ээ найзаа гэж сууж юмэр санагдчих шүү дээ. За их олон юм ярилгүй уншил та. Таны мэдээд байгаа шүү. За урт ургаар орой морийг барина, орой мор урт урганд баригдана, урт ургаар орой морийг барина, орой мор урт урганд баригдана, урт ургаар орой морийг барина, орой мор урт урганд баригдана. Хэлсэн үү тийм? Та уншихгүй хэлвэл өөр хүн шүү. Та би таны гулууз бариад ороод ирнэ шүү нөгөө. Таны хэлэл нурууг хугаргадаг нэг хэд хэдэн юм байгаад. Тэн дээр бол одоо ёстой нэрээ шал арцсан арцсан. За баярлалаа, энэ хүргийн нэвтрүүлгийн өндөрлөг өнөөдөр холбогдож хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. Студид хөтлөгч Чанцаа Амын найруулагчаар Ундрах нар ажилласан. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар яг л хайр шиг маскулан брэнд мөн ийм арт Mongolia аппликейшнээ татаад хаанаас ч хүссэн бараагаа үргүүлээд авах боломжтой болжээ. Үргэлжлүүлэн та бүхэн маань шар шувуу нэвтрүүлгээ хүлээн сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.